За вэсэн дарга нэг санал байна. Ер нь энэ салбарынхаа төсвийг хэлцэж байгаа үед сайд нар нь байхгүй бол одоо энэ хурлаа битгий хийж. Өөрийнхөө эх оныхоо төсвийг хэлцэж байгаа үед салбарын сайд нь тэр хаа бах намаа байхгүй энэ хуралдаа ирж явах хэрэгтэй. Сая яг хуу байгаль орчны сайд би одоо та надаас асуулт байхгүй бол би одоо ингээд дараагийн ажилдаа явъя гэж байна. Ер нь салбарынхаа энэ асуудал дээр цаашдаа иймэрхүү зүйлийг байнгаараа баримталж явахгүй бол эн чинь утгын алдлаа. Одоо ингээд харал та. Асуусан болчоод хариулсан болчоод одоо нэг 4-5 хүн сууж штэ. Нөгөө талаас одоо энэ ардын намын даргын сонгуультай холбоотой энэ төрийн ажил бол үндсэндээ гацлаа. Байнгын хорооныхаа хурлуудыг хар, улсын их хурлынхаа эцсийг хар. Дээрээс нь одоо энэ төр удирдах байгаа энэ байга байдлаа харцгаа та нар. Тэгээ 2-3 асуулт байна. Тэр шинэ хоршоо хөдөлгөөн дээр 133.9 тэрбум төгрөг тавьсан юм байна. Одоо энэ ловроо зогсоох болоогүй өдөөж юм аа. Та нар өөрсдөө мэдж байгаа шүү дээ. Өнгөрсөн жил сонгуулийн өмнө шинэ хоршоо гэдэг үлгэр зохиогоод, шинэ ловроо зогсоогоод ажиллах хүчний 4-ний 1 нь хөдөө аж ахуйн салбарт ажилддаг. Түүний хөдөө аж ахуй ялангуяа малчтын саллыг авах гэж нэг ловроо гаргасан шүү дээ. 5 их найдын хөтөлбөр гээд. Одоо эн чинь 1 их найд хүрлээ. 24 оны төсөв дээр 518 тэрбум гэжсэн. Өнгөрсөн оныхыг нийлээд 844 тэрбум болсон. Одоо ахаад 133.9 тэрбум. Ингээд нийлбэрээр их найд хүрлээ. Энийгээ зогсоох болоогүй юм уу? Нөгөө талдаа яг үндсэндээ бол эн чинь хоршоолын зарчмыг алдагдуулсан. Би бас хоршоолын салбарыг 20 жил ажилласан хүнүүд мэдхийн. 7 ардчилсан зарчим байдгийг олон улсын зарчим нь. Түүний 4-5 дээр нь тэр хоршооны бие даасан байдал, гишүүдийн эдийн засгийн оролцоо гэдэг юм байхгүй болгосон шүү дээ. Энд жижиг дунд үйлдвэрийн газрын дарга байна уу? Та бол хоршоолын салбарыг бас жоохон гадарлах ёстой. Байхгүй байгаа юм уу те? Үндсэндээ эн чинь зарчмаараа явж исэн юмыг устгасан шүү та нар. Одоо энэний зээлийн хүүд хэдийг төлсөн? Над дараах асуултууд хариулж өгөөрэй. Нэгдүгээрт нь зээлийн хүүний хөнгөлтөнд хэдэн тэрбум болоод байна вэ? Хоёрдугаарт нь шинэ хоршоо хөтөлбөрийн хүрээнд шатхууны зардал өчнөө олон Улаанбаатар хотод байсан 200, 400, 570 бүх машин түрээсэнд яваад болсон өдрийн 200 мянгаар. Үүний томилтын зардалд хэд болсон юм? Мөн энэ банкны шатхууны зардал. Миний ойлгосноор 5 тэрбум төгрөг шатхууны зардалтанд зарцуулсан гэсэн сонгуулийн өмнө. Бүх 5 талд 4 талыг өдрийн 200 мянгаар түрээсэнд явуулсан гэсэн. Энэ мэдээллүүдийг надад өгч. Одоо наад юмнуудаа одоо та нар болоо. Хоёрдугаарт нь улсын төсвөөс. Хоёрдугаарт нь энэ одоо юу юм бэ? Цэцгийн тос үйлдвэрлэх сүүний ферм болгонд 3.6 тэрбум. Улсын төсвөөр цэцгийн тос үйлдвэрлэх ферм байгуулж яах гэдэг та нар. Ахаад хөдөө аж ахуйн кадастр Ганбатар гишүүн 1 минут. Хөдөө аж ахуйн кластер төслийн газар тариалан малын тэжээлийн төсөл Баян хонгор. Ахаад хөдөө аж ахуйн аж үйлдвэрчлийн агропарк 4.9 тэрбум. Хувийн хвшлүүд хийж болох юмыг яагаад улсын төсвөр хийж байгаа юм? Ялангуяа тэр одоо тэр нэг цэцгийн тос үйлдвэрлэх сүүний фермийг яг л улсын төсвөр хийж байгаа юм та нар. Ийм оруулж ирэхээс ичдгүй юм уу салбар нь? Эдгээр асуулт ихлээр би хариултаа авах юм. Хэн хариулах юм? Төрийн нарийн хариулах юм, хэн хариулах юм? 5 номер төрийн нар хариулъя. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За шинэ хоршоо хөдөлгөөн нэг өрнүүлэгтэй холбоотой улсын хурлын тогтоол гарсан. Улсын их хурлын тогтоолоор хэрэгжүүлэх үйл ажиллагаа за энэ үндсэн хөтөлбөрийг баталсан. Тэгээд энэхүү арга хэмжээг хэрэгжүүлж л одоо салбарын яам ажиллаж байгаа. Өнгөрсөн хугацаанд нийтдээ нэг 844.5 тэрбум төгрөгийн зээлийг 24938 зээлдэгчдэд олгосон. За энэ зээлд өнгөрсөн одоо 24-25 онд нийтдээ нэг 115.8 тэрбум төгрөгийн хүүгийн хөнгөлтийг өгсөн. 115.8 тэрбум төгрөгийн хүүгийн хөнгөлт өгсөн. За 26 оны төсөвдөр 500 тэрбум төгрөгийн арилжааны банкны их усвартэй зээлийг гаргана гэж ингэж тооцож байгаа. Тэгээ энэтэй нийлээд хүүгийн хөнгөлт нэг 109 тэрбум төгрөгийн хүүгийн хөнгөлт одоо эх shumны төсөвдөр ингэж суугдаж явж байгаа. За энэ шинэ хоршоо хөдөлгөөнийг хэрэгжүүлэхтэй холбоотой хүүгийн хөнгөлөлт нь л зөвхөн хүнсүдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын төсвийн багцд суугдаж байгаа. За бусад энэ хөтөлбөр арга хэмжээг хэрэгжүүлэхтэй холбоотой нэгж төгрөгийн зардал хүнсүдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын багцад
Хүнсэд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын эрхлэх хүрээний байгууллагуудад бол тусгагдаагүй гэдгийг хэлье. За тэр хөрөнгө оруулалттай холбоотой ажлууд энэ шинэ ажлууд бол байхгүй. Дандаа он дамжиж явж байгаа ажил. Тэр зүцгийн тосны үйлдвэрлэхтэй холбоотой энэ ажил 2022 онд эхэлсэн юм төсөв 26 онд дуусна. За 26 онд санхүүжих түн нь 120 сая төгрөг байгаа. Ингээ 26 онд дуусахаар ийм ажлууд байгаа. Хүнсэд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас шинээр бол одоо огт ажлууд тусгаагүй шилжих эдгээр ажлууд байгаа. Эдгээр ажлууд нь салбарын яамнаас гэхээс илүүтэйгээр одоо их хурлын гишүүдийн гэдэг юм уу, шинэ хөдөө төслийн хүрээнд гэдэг юм уу, ийм агуулгаар одоо тухайн жилийн төсвүүд дээр суугдаж он дамжаа санхүүжигдэд ингэж явж байгаа. Хэрэгжилт гүйцэтгэлийн хяналтын одоо салбарын яам холбогдох орон нутгийн байгууллагууд нь тавиа явж байгаа. За дийлэнх нь ингээ 26 онд санхүүжигдэнгүүдээр